Алтархишиг сэжэг жицэ. За сайн байцгаана уу та энд хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. 大家好，首先祝来到这次活动的各位嘉宾，大家下午好。За Монгол хятадын аялалчлалыг сурчлах өдрлөгийн хүрээнд Монгол хятад Орос гурван улсын цайны замыг давансан автоаялын хамгийн том бүрэлдэхүүн Монгол улсад одоо хүрэлцэн ирээд байна. 横跨中蒙俄三国产业之路的自驾游团队已经来到了蒙古乌兰巴托市。 За манай энэ автоаялын бүрэлдэхүүн нийт 61 машин 188 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа. 我们这次的自驾游大约有60多名车，80多个人员。 Хэдийгээр Монгол улсад богинохон хугацаа өнгөрүүлж байгаа ч гэсэн та бүхэн Монгол улсын ард иргэдийн соёл ахуй амьдралтай танилцах мөн Монголын үзэсгэлэнт байгалыг таашааж Монгол улсад илүү их худалдан авалт игээд мөнгө хөрөнгө арвжуулах болтугай. 那也希望虽然各位在蒙古停留的时间并不是太长，但是希望各位能够感受到蒙古的风土人情、蒙古的传统、蒙古的习俗。那也希望各位能为蒙古的这个旅游行业带来实质性的贡献。 За энэ аяллын одоо энэ нээлтийн үйл ажиллагааны дараагаар манай автоаяллын цува Дархан хотыг зорж өнөөдөр 220 км аялнаа. 那今天的启动仪式结束之后，我们自驾游的团队的话呢，会出发至达尔汗省，大约一共会走200多公里。 За тэгээд та бүхний алтан шар зам үлдэйтэй байх болтугай. Монгол хятад Орос гурван улсын цайны замыг дамансан энэ аялалчлал маань цаашид өргөжин хөгжих болтугай гэсэн ерөөл төвшүүлье. 也希望各位的道路能够一路顺风，一路平安。也希望中俄蒙三国茶叶之道，茶叶万里茶道的这个旅游呢，可以一切顺利。谢谢。